Олон операторууд жолоочийн асуудлууд олон өвчин болоод байна уу? Цалин, татвар, байр, хоол, тээвэр, хангамж гээд хүний нөөцийн зардал их байна уу? Тэгвэл танд 2-3 жилийн насжилттай олон техникийн худалдан авахын оронд энэ хугацаанд хүний нөөцийн зардал, үйл ажиллагаа 2 дахин хөнгөвчлөх төрөлсийн үйлчилгээг санал болгож байна. Та 2 дахин цөөн хүний нөөц ажиллуулад хэрэгцээд сургалт зөвлөмжийг дагаж бүтээлттэй, аюул багатай, илүү мэргэшсэн, зардал багатай ажиллах ухаалаг шийдлээр илүү ашиг олох боломжийг ашигла. Хүний нөөцийн дуусшгүй ажлыг тань хөнгөвчлөе. Цөөн хүн ажиллуулад төрөлсөлхөө Цалин хангамж нугалч төлхийг худалдан авах уу? Barloworld Mongolia.